Олон орноор аялаад ингээд явж байхад хамгийн хүндрэлтэй зүйл бол хэл байдаг юм байна. Миний хэл бол үнэхээр хэцүү. 40,000? Yes. Yes, okay. One. Thank you. Аа, яна нааш хараад байна. Hey, hey. Анаш, come. Come, come with me. Аа, нааш ирж байна. Аа, ямар ямар юм бэ? Өгөөч ээ. So beautiful. I like you. Хөөрхөн ямар урт хэл мэлтэй. Ичээг нь хараа. Ёстой үнэхээр хөөрхөн юм аа нэрээ. What is your name? Оо, Бела Веста дээш таац нь өндөр. Энэ Анашийг аваачаад гэртээ тэжээе гэж бодлоо. I love animals and I love Vietnam and Da Nang. Энэ Анаш чинь бүр үнэн тайван амьтан байна. Сая бүр хоол өгсөн чинь бүр ингээл бүр аймар урт хүзүүгээ бүр мангар удаан ингэж хөдөлгөж мөдлөгдөг. Ингээл олон түмэн энэ тэндээс нь хараал бас л юм нэг юм олонний танил амьдралаар эд нар бас амьдарч байгаа байхгүй. Эви эви бүр нойр нь хүрсэн нүд мүд нь бүр гарихлаад бүр үнэхээр ядарсан байгаа байхгүй. Эвидээ бүр юм гуйгаад өлссөн байгаа байхгүй. Энэ байгаль дэлхийдээ байж байсан бол өөрсдөө юм умаа түүгээд идчихнэ штэ эд нар чинь. Хүмүүсээс ингэж гуйхгүй ш. Намайг сонирхоод ах шиг байна.